Сайн байцгаана уу үзэгчдээ. Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрөөж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн Бямбгаргийн дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд өнөөдөр хүргэх мэдээллийн товчийг хүргэж байна. Ерөнхий сайд эмч нартай уулзаж эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлэх бодлого үйл ажиллагаагаа танилцууллаа. Атрын 60 жилийн баатраар галлан сортын төмсийг Монгол хөрсөнд анх нутагшуулсан тариаланч Болдбаатрыг онцоллоо. Дэлхийн улс орнууд эрчим хүчээ хэрхэн хэмнэдэг вэ сэдвээр томьж төвшин жаргал мэдээлэл бэлтгэлээ. 102, 103 гэх мэт тусгай дугаарын утсаар тоглох явдал их гарч байна. Бразилийн ерөнхийлөгч бүгд найрамдах Хятад ард улсад төрийн ажил хийж байна. Одоо үзэгч та бүхэндээ эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх өнөөдөр хүн ардын эрүүл мэндийн манаанд зогсдог эмч нарын төлөөлөлтөд уулзлаа. Монгол Улсын засгийн газар сүүлийн 2 жилд эмч нарын цалин хөлсийг 16.6%-аар нэмсэн. Ирэх жилч нэмэхээр төсвийн төсөлд суулгаад байгаа юм. Эмч нарын нийгмийн асуудалд дэмжлэг үзүүлж, мэрэгжлийн ур чадвараа дээшлүүлэх бодлого хэрэгжүүлснээр эрүүл мэндийн салбарын чанар хүртээмж илүү сайжирна гэдгийг эмч нарын төлөөлөл хэлж байна. Мэдээллийг Эрдэнэ бүрэн Батэрдэн нар дамжууллаа. Монгол Улсын ерөнхий сайдын ивэлд ор зохион байгуулж байгаа Монголын эмч нарын 6 дугаар хурал 2 өдрийн турш төрийн ордонд болж өнөөдөр хаалтын арга хэмжээг зохион байгуулж байна. Энэхүү хаалтын арга хэмжээнд Монгол Улсын ерөнхий сайд ухнаагийн хүрэлцэх оролцож байна. Эмч нарын төлөөлөлтөд уулзаж санал сэтгэлийг сонсож төрөөс баримталж байгаа бодлого шийдвэрийн талаар танилцуулж байна. Олон сайхан эмнэлэг байх ёстой. Хамтрын дүү бид нар байх ёстой. Хамтрын эмнэлгийг дөхний эмнэлэг байх ёстой. Эрэгтэй шилжүүлэн суулгах эмнэлгийг бид барих ёстой. Энэ бол ойрын хугацаанд хийж хэрэгжүүлэх ажлаа гэж би ерөнхий сайдын үзэж байгаа. Тэгэхээр манай эрүүл мэндийн салбарын эмч ажилтан эмч нарын маань боловсрол мэдлэг маш сайжирсан. Үзэж авч байгаа зүйл нь дэлхийн түвшинд хүрсэн таа бүхэн байна. Энэ бол Монгол улсын эрүүл мэндийн салбарт гарсан бас том ололт амжилтаа гэж хэлбэл. Эрүүл мэндийн даатгалын сан, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг уялдруулах чиглэлд бас одоо шийдэл гаргах. Ер нь хамгийн гол нь хөтөлбөрийн бүтээмжинд нь суурилсан ийм цалингийн тогтолцоог бол нэвтрүүлэх нь чухал юм а гэдэг ийм асуудлыг ярьлаа. Эрүүл мэндийн талаар төрөөс баримталж байгаа бодлого цаашид эрүүл мэндийн салбарын хэмжээнд хийж хэрэгжүүлэх гэж байгаа ажлыг өөрийнх нь одоо амнаас сонсох маш талархалтай байна. Бидний өмнө одоо нэн шаардлагатай байгаа орчин үеийн технологиг одоо шийдвэрлэлээ. Мөн одоо хөдөө орон нутгад одоо тулгамдж байгаа боловсрол хүчний асуудал боловсрол хүчний тогтвор суурьшил дээр бол бас нэлээд анхаарлаа хандуулж одоо асан ийм одоо хурал боллоо. Өнөөшин Завхны нутаг, Маргааш өдөр Төв аймгийн нутаг, Сэлэнгийн өмнөд Дунд говийн хойд, Говь Алтай өмнөд хэсгээр цасан шуурга шуурна. Маргааш өдөр өмнө говь, Дунд говь, Дорн говийн нутаг, Баян хонгор, Өвөр хангаан өмнөд хэсгээр салхи секундэд 18-аас 20 м хүрч ширвэснэ. Маргааш ихэнх нутгаар 28-нд зүүн аймагуудын нутгаар цас орж, цасан шуурга шуурч, салхи шуургатай байх тул халдиргаа гулгаа үсэж, зам даваагүй хаагдаж болцсошгүй байгааг цагуурийн байгууллагаас анхааруулж байна. Тиймээс жолооч нараа хол ойрын замд гарахдаа тээврийн хэрэгслийн найдвартай хангаж бензин шатгууны нөөцтэй дулаан хувцастай зорчих, иргэд малчид болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлж, салхи шуурган төөрөх малтайгаа уруудах эрсдлээс урьдчилан сэргийлж, малаа ойрын бэлчээр тариулах, бага насны хүүхдийг малд явуулахгүй байхыг анхааруулж байна. Мэдээ үргэлжилж байна. Улсын хэмжээнд үр тарианы хураалт 83.5% байгаа хүнсгүүдээ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдээлж байна. Өчигдрийн байдлаар 82.4 мянган гаад ангилан хадалт хийж, нийтдээ 292.5 мянган гаагаас 361.7 мянган тонн үр тариа авсан байна. Үүнээс 349.6 мянган тонн улаан буудай, 14.7 мянган гаагаас 189.3 мянган тонн төмс, 7.9 мянган гаагаас 90.5 мянган тонн хүнсний ногоо тус хураа авснаар үр тарианы хураалт 83.5%, хүнсний ногооны хураалт 94.7%, төмсний хураалт 98.3%-ийн явцтай байна. 2019 онд улсын хэмжээгээр 364.8 мянган гаад үр тариа, үүнээс 340 мянган гаад улаан буудай, 14.8 мянган гаад төмс, 8 мянган гаад хүнсний ногоо, 82.4 мянган гаад тосны, 42 мянган гаад тэжээлийн урган бол нийтдээ 512 мянган гаад тариалалт хийсэн байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын мэдээ сувг, Үнс хөдөөж хөнгөн үйлдвэрийн яамтай хамтран Атрын 60 жилийн алдартнуудыг танилцуулж байна. Энгэрт тэтгэгдэж газарт ивээгдсэн газар тариалан 60 жил.
Монгол улсад атар газар эзэмшиж шинжлэх ухааны үндэслэлтэд бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн тохиож байна. Тиймээс Монголын үндэсний олон нийтийн телевиз хүнс хөдөө аж ахуйн яамтай хамтран атрын баатруудаа алдаршуулж байгаа юм. Ажил үйлс амжилтаараа бусдаас онцгорж байгаа тариалангийн шилдэгүүдээс энэ удаад галлаан сортын төмсийг Монгол хөрсөнд нутагшуулсан агрономич Болдбаатрыг онцоллоо. Энэл дууг сонсож тариалангийн талбайд 40 дэх намартайгаан золгож байна да гэсээр Болдбаатар биднийг угтлаа. Хавар гараад намар харьдаг, үр хүүхдүүдээсээ ч илүү тарьсан ногоондоо санаа тавьдаг. Зарим хүмүүст бол хэцүү санагдах энэ мэрэгчлээсээ хизээч уйдаж байсангүй. 1980 онд хөдөө аж ахуй их сургуулийн диплом үргэлжилсэн залуухан агрономч Төв аймгийн Борнуур томилогдож байсан нь 1990-ад оны хүнд үед Монголын үрийн төмсний шинжилгээг хийх энэ салбарын шилдэгүүдийн нэг байсныг хинч гадарлаагүй үзье. Манай улс үрийн төмснийхөө 60%-ийг бүгд найрамдагт дард улсын сардуулын төмсөөр хангаж байсан үед түүний нээлт хувьсэл авчирсан юм. Тухайн үед мэрэгжилтнүүд бүтэхгүй гэж дүгнэн гадны эрдэмтэд Сибирийн хүйтнийг хэрхэн туулах тухай маргаж байхад Болдбаатар зоригтой шийдэл гарган 19 тонн төмсийг анх нутагшуулж байжээ. 2004 онд 25 тонн гадланд улсын импорта сант армана гэж 3 сортын төмс анх оруулж ирсэн. Тэгээд надад 19 тонн 200 нөгөөд бусад төрөлгүүд өгсөн байхгүй юу? Тэр төмс Монгол өнөөдөр маш хүчтэй явж байгаа. Дараа нь Германаас төмс оруулж ирсэн. Тэгээд миний агрономын хугацаанд 40 жилийн хугацаанд хийсэн эх орондоо төмсний үйлдвэрт хийсэн маш том бүтээл эд зориг мэдээллийн чадвар гэдэг нь одоо энэ гадаадын тэр том мэрэгчлэнгүүд итгэлийн хүчинд бид Монголын төмсний үрийн ачааг шинжих эхлэлийг хийсэн. Болдбаатрын 3 үеэрээ монголчуудад эрүүл аюулгүй хүнс нийлүүлэх их үйлсэд зүтгэж явна. Түүний ээж Лувсан долгоор Хинтээ аймгийн ерөнхий зоотехникчээр ажиллаж, гүн хөлдөөсөн үрээр зохиомл хээлтүүлэхийг аргыг сайлын фермүүдэд нэвтрүүлж байсан гавьяатан. Харин түүний охин 3 дахь үеийн төлөөлөл Төв аймгийн Жаргалант суманд төмсний тариалан хөгжүүлэхэд хичээн зүтгэж яваа залуухан агрономч. Тариалангийн салбарт ажиллах залуу мэрэгжилтнүүд цөөрч байгаа өнөө үед өөрийн боломжоор шав бэлтгэж газар тариаландаа урвуулахыг хүсдэг гэж ярьлаа. Энэ жил Бенцэврийн үндэсний сургуультай хамтарч ажиллах нэг гэрээ хийгээд одоо 40 хувьд авч ажилласан. Энэ тамирчин залуучууд сайн ажилласан. Ер нь бас залуучууд зөв зохион байгуулад зөв ойлгуулбал бас ажил хийх боломж байгаа гэдгийг бас ингэж харлаа. Ер нь манай хөдөө аж ахуйд нэг хүндрэл гарч байгаа юм. Ер нь газар тариалан ямар ч үйлдвэрт ажиллах хүний тоо их зөрч. Ажиллагыг хүсдэг хүн багчлаа шүү дээ. Одоо нийгмийн байдлаа холбоотой л байдаг баг. Энэ жилийн хувьд бол одоо залуучууд ажилласан нь сайхан санагдсан. Чи агроном хүн хэдий ч гэсэн чи тракторын жолоочдоо шаардлага тавьж чаддаг байх хэвээр. Тракторын жолоочдоо шаардлага тавьж чаддаг байхын тулд чи тракторын жолоочийн хийж чаддаг зүйлийг хийж чаддаг байх хэвээр. Өөрөө чаддаггүй хүн шаардлага тавина, хүний ажлыг үнднэ гэдэг бол жоох алдаатай. Тийм учраас анх намайг төгсөөд дипломоо өөртлөөд ирсний маргааш өглөө трактор суулгаад за одоо энэ зүйлийг эзэмс сурнаа. Миний чаддаг бүхнийг та нар өөрсдөө шингээж авах хэрэгтэй гэж зөвлөж ийсэн. Газар тариалан бол өсгөж үржүүлж, тарьж ургуулж, тижээж тэтгэж байдаг аривжихын бэлэгдэлтэй салбар юм. Тиймдээ ч тариалангийн энэл талбайдаа 40 жил сэтгэлээ дэвсэж, тарьсан ногоо бүрээ улам ариван болгохын төлөө хоёр нарны хооронд цаггүй хөдөлмөрлж ирсэн юм. Шудраг хөдөлмөрийнхөө үрээр Монгол түмнээ тижээх их үйлсэд зүтгэж яваа атрын баатруудын нэг Болдбаатар өнөөдөр Төв аймгийн Жаргалантаа төмсөөн тариалж, эрүүл эко хүнсний ногоогоо хэрэглэгчдэд нийлүүлэх үйлсэд зүтгэсээр л байна. Доктортой амжиргаа 3 төслийн хүрээнд орон нутгийн хөгжлийн санд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх дэд төсөл манай улсын 250 орчим суманд хэрэгжиж байна. Хинтээ аймаг тус төслийн хэрэгжилт үр дүн хилцэх тайлан уулзалт боллоо. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг зарцуулахдаа иргэдийн санд тулгуурлан орон нутгийн дэд бүтцийг сайжруулах, нийтийн эзэмшлийн талбайн тогтчлт гэрэлтүүлгийг сайжруулах, бэлчээрийг хамгаалах, инженерийн хийцтэй худаг гаргах,
булаг шандыг хамгаалах зэрэг олон салбарын төсөл арга хэмжээг санхүүжүүлэхэд зарцуулдаг. За энэ хүрээнд Хинтээ аймаг иргэдийн оролцоод шинэ Хинтээ дэд төслийг аймгийн хэмжээнд хэрэгжүүлж үр дүнтэй ажиллажээ. За Хинтээ аймгийн хувьд болохоор яг арвтын зохион байгуулалтад ороод арвтын зохион байгуулалтаараа яг энэ бүлгийн ярьцлага бүлгээрээ одоо тэр саналаа өгөх ажлыг бол маш амжилттай зохион байгуулж байгаа. Эргээд одоо яг тэр орон нутгийн хөгжлийн сангийн саналаа зөвхөн өгөх биш. Тэрэндээ эргээд одоо санал одоо оролцох, хяналт тавих тэр одоо ажил бол одоо энэ арвтын зохион байгуулалтаараа маш үр дүнтэй явагдаж байгаа юм. Арвтын зохион байгуулалт нь үр дүнгээ өгч эхэллээ. Олон асуудлыг шийдэж болдго юм байна. Олон ажлуудыг бас хамтарч арвтаараа хамтраа зохион байгуулж болдго юм байна гэдгийг харагдж эхэллээ. Тийм учраас өнөөдөр бид нар энэ одоо тайлантай уулзалтаа зохион байгуулад арвтуудын ажлуудыг дүгнж байгаа. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг улсын төсвийн орлогын тодорхой хувиар тооцож бүрдүүлдэг. За иргэд өөрсдийн амьдарч буй газрынхаа ая тухтай байдлыг хангах, тулгамдсан асуудлаа шийдвэрлэхэд орон нутгийн хөгжлийн сан тусалдаг. За иргэдийн оролцоо идэвхийг сайжруулах зорилгоор чиглүүлэгчийн сургалтыг зохион байгуулж ажилласан нь үр дүнгээ өгчээ. Доктортой амжилттай төслөөс бол иргэдэд чадахжуулах чиглэлийн сургалтуудыг бол төлхөө хийж өгсөн байгаа. Орон нутгийн хөгжлийн сангийн бүхэл үйл ажиллагаанд иргэдийг одоо татан оролцуулах, тэдний идэх санаачлагыг дэмжих энэ одоо үйл ажиллагааг нь бол маш сайн өрнүүлж өгсөн байгаа. Өмнө нь бол одоо мэдгүй орон нутгийн сан гэж юу ч гэдэг мэддэгсэн байхгүй. Одоо малчтад бол тэрийг бол сайн мэдж авч байгаа шүү дээ. Бидний оролцоо бас байдаг юм байна гэдгийг л мэдж байгаа. За орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр арга хэмжээг иргэдтэй хамтран төлөвлөж хэрэгжүүлдэг. За энэ явцад баг хорооны засаг дараагаас эхлээд за иргэдийн төлөөлөгчдийн хурал мөн бүх шатны байгууллагууд оролцсон хамтын шийдвэр гаргаж байна. Орон байрныхаа дулаан алдагдлыг бууруулснаар эрчим хүчээ хэмнэх боломжтой. Өөрөөр хэлэх юм бол хэрэглэгчийн дулаан алдагдал бууруулснаар дулаан үйлдвэрлэгч байгууллагын нүүрсний хэрэглээ дагаад багасдаг байна. Орон нутагт ажлын байраа дулаалж техник технологиор шинжилэн эрчим хүчээ хэмнэж байгаа сайн жишээ олон байна. Өвөр хангай аймгаас дараах сурвалжилгыг ирүүллээ. Хувийн орон сууц байшингийн тухайд дээврээр хамгийн их буюу 35% дулаан алдагддаг бол хан хаалга цонхоор 10-аас 25% дулаанаа алддаг байна. Бид гэр орон сууцаа дулаалаагүйгээс шалтгаалж өвлийн уйлрал тавдахгүй байдгаас гадна дулаан алдагдaltaй гэрт олон төрлийн халаагуур залгаж эрчим хүчний төлбөрч их гардаг. Гадна дулаалгаа сайн хийж дулаан алдагдлаа бууруулж байгаа нэг жишээ бол аймгийн засаг даргын тамгын газар. Өмнө нь болохоор манай өөрөө жоохон сэрүүхэн байсан. Тэгээд зарим үедээ яг хүрдгэн өмсөө суудаг байсан л да. Тэгээд сая энэ дулаалга хийснээсээ хойшлохоор ерөөсөн тийм дулаан байхгүй өөрөөгөө ингээл хаалган сөхөөл орж ирэхэд пүнк гээл амар өмнөөс тийм гоё дулаан байсан. Тэгээд энэ дулааныг ер нь гаднаас их дулаалчвал хаана хэрэгтэй эрчим хүчээ хэмнээд айл аль талдаа бол маш авууштай зүйл байна. Албан байгууллага гэтгүүгээр гэр хорон хороол ч юм уу байшинтай усууд гадна талаасаа дотор талаасаа энэ дулаан алдагдлыг бууруулах хөөс одоо шинэ сүүлийн үед шинэ технологи зөндөө үед нэвтрүүлсэн байгаа. Тэрийг ашиглаад ингээд дулаан алдагдлаа нэлээд хүчрэх юм бол энэ маш авууштай эрчим хүч зарцуулалт аль аль талынхаа хэмнэхээр юм зүйл байгаа. Энэ мэтлэн бид дулаалгаа сайн хийснээр хэмнэлт гаргах боломжтой. Мөн сүүлийн жилүүдэд дулаан үйлдвэрлэгч уурын зуухнууд хүртэл эрчим хүчнээ хэмнэж байгаль дэлхийдээ ээлтэй байгаар техник технологио шинжилж байна. 10 хэр сумд ихэд 2 уурын зуух давтамж хувиргуур тавьсан. Энэ нь эрчим хүчийг 30-аас 70 орчим хувиар хэмнэж байгаас гадна байгаль дэлхийд эргээр нөлөөлж байгаа юм а. Утаа сорогчийг ажилуулснаар ер нь агаар таягж байгаа утааны яндангаар таягж байгаа ширхэг бодисыг ер нь тодорхой хэмжээгээр барьж бууруулж байгаа. Энэ утаа сорогч маань хуучин цагт 15 кг цахилгаан зарцуулдаг байсан бол одоо ер нь 60-аас 70% багасаад нэг 5 кW багцааны зарцуулж байгаа цаг дээр нь. Тэгснээр ер нь бол цахилгааны хэмнэлт бол тодорхой хэмжээний гарч байгаа тийм л дүгнэлттэй байна. За байгууллага аж ахуйн нэгжүүд маань л одоо байрныхаа одоо энэ дулаан алдагдлаа одоо янз бүрийн дулааны алдал хэмждэг хэмжүүрүүд байдаг шүү дээ. Тийм хэмжүүрийг ашиглаад өвлийн уйлралд одоо дулааныхаа алдагдлыг хэмжиж өсчвөл дараагийнхаа хаварт бол одоо хаагуур дулаан алж тэрийгээ дулаалгаасаа хийчих юм бол байрны дулаан алдагдал буурна. Тэгээд цаашдаа байрнуудын дулаан алдагдал буурахтай бол тухайн дулаан үйлдвэрч байгаа аж ахуйн нэгжил нүүрсний хэрэглээ ингээ хамт буураад ингээд явах юм харилцсан шүтэлцээтэй байдаг байхгүй юу? Ер нь бол барилга байгууламжил одоо яг зориултаас хамааруулаад дулаан алдагдлын тооцоог бол мэргэжлийн байгууллага зургийн байгууллагууд хийдэг.
Энэ дээр бол одоо жишээлбэл цэцэрлэг одоо энэ конторын барилга гэхэл хоёр өөрсдөө тийм ээ. Цэцэрлэгийн байгууллага бол одоо дотор агаарын температур бол Монгол улсын стандарт цаас нь бол 22 градустай байх хэрэгтэй гэсэн стандартууд байдаг. Тухайн барилга байгууллагын зориултаас нь хамааруулаад тэгээ энэ зориулт нь хамааруулаад зураг төслийн байгууллагууд бол одоо ханны цуцаан ямар авах хэрэгтэй, ямар дулааны алдагдал нь хэдэн хувьтай ямар авах хэрэгтэй гэсэн тооцоонууд гаргасан үндсэн дээр тухайн барилга байгууллагууд баригддаг. Өрхөнгай аймгийн хэмжээнд дулаан үйлдвэрлэгч 44 уурын зуух ажиллаж байна. Тэд бүгд давтамж ургуурыг сорилуулсан бол дулаан үйлдвэрлэгчдэд өөрсдөд нь эдийн засгийн хэмнэлт гаргамаа. Мөн 2018-аас 2022 оны хүртэл эрчим хүч хэмнэх үндэсний хөтөлбөр батлагдсан хэрэгжиж байгаа юм. Энэ хөтөлбөртэй уялдуулан Өрхөнгай аймагч мөн адил орон нутгийн онцлогтой тохируулан эрчим хүчээ хэмнэх аймгийн дэд хөтөлбөрийг батлуулан ажиллаж байна. Эрчим хүчний хэмнэлт сэдвийн хүрээнд өнөөдөр манай томч Төвшин Жаргал улс орнуудын эрчим хүчний хэрэглээ хэмнэлт шин шилдэг туршлагуудын талаар багц мэдээллийг хүргэх гэж байна. За баярлалаа. Тэгэхээр эрчим хүчний хямрал экологийн нөхцөл байдал хурцдахын хэрээр эрчим хүчний хүйсвэрийг зөв зохистойгоор ашиглах асуудал олон улсад хурцаар тавигдуулсан байгаа. За бүр тодруулах юм бол анх 72 онд газрын тосны үн 4 дахин нэмэгдэж дэлхийн хэмжээний одоо эрчим хүчний томоохон хямрал үүссэнтэй холбоотойгоор улс орнууд үндэсний хөтөлбөрүүд баталж шинэ арга туршлагуудыг нэвтрүүлэхэд анхаарч эхэлсэн гэхэд болно. За хамгийн анх бол 1972 онд Америкийн нэгдсэн улсын Манчестер хотод архитектур, инженерийн төвшөнд шийдэл гаргаж эрчим хүчийг үр ашигтай зарцуулж хэмнэх боломжтой барилга барьсан түүх байдаг. За ер нь олон улсад эрчим хүчний хэрэглээ зөв зохистой зарцуулалтын асуудлыг шийдвэрлэдэг үндсэн арга замууд гэж бий. Юуны түрүүнд үндэсний хэмжээнд хууль эрх зүйн одоо боломжийг бүрдүүлж өгөхөд гол анхаарлаа хандуулдаг байсан бол одоо бүс нутгийн хамтын ажиллагааны төвшөнд ч одоо ийм зохицуулалт хийх болсон байна. Жишээлх юм бол эрчим хүчийг үр ашигтай зарцуулах барилга барих зөвлөмжийг Европын холбооноос саяхан боловсруулан гаргасан. За энэ дагуу 2020 он гэхэд бүх одоо шинэ барилгуудыг эрчим хүч хэмнэсэн хэрэглээг нь одоо эрс бууруулах шаардлагад нийцүүлэн барих үүргийг гишүүн улс орнууд хүлээж байгаа юм. За хоёрдугаар гэх юм бол үндэсний хэмжээнд иргэд аж ахуй нэгжүүдийнхаа эрчим хүчний зүй зохистой хэрэглээг татвар хөнгөлөлтөөр дэмжиж байна. Жишээлбэл Германд эрчим хүчийг үр ашигтай зарцуулах хууль баталж дагаж мөрцөн иргэд аж ахуй нэгжид жилд 2 тэрбум орчим еврогийн урамшуулал татаас олгож байна. За Америкийн нэгдсэн улсад мөн эрчим хүч хэмнэсэн иргэд аж ахуй нэгжүүдэд татварын хөнгөлөлт үзүүлдэг системтэй даанд мөн санхүүгийн хөшүүргийг хамгийн үр дүнтэй ашигладаг юм. За Норвеги улс өнөөдөр дэлхийд сэргээгдэх эрчим хүчний хэрэглээгээр нэгдүгээрт бичигддэг. Харин энэ улсад эрчим хүчний зөв зохистой хэрэглээтэй болоход өндөр үнийн бодлого ач тусаа өгсөн гэж мэргэжилтнүүд баталдаг. Тодруулах юм бол тус улсад эрчим хүчний үн өндөр учир иргэд аж ахуй нэгжүүд хэмнэлтийн олон аргуудыг туршиж хэрэгжүүлэх болсон байна. За гэхдээ сүүлийн жилүүдэд дэлхийн нийт одоо эрчим хүчний хэрэглээ байнга өсөх хандлагатай болсон. За энэ нь мэдээж улс орнуудын хөгжилтэй холбоотой, үйлдвэрлэлтэй холбоотой. За хамгийн сүүлийн мэдээлэл бол 2018 оныхоор гарсан байгаа. За энэ статистик мэдээллээс харахад бол Хятад улс 3.1 орчим одоо гигатонны эрчим хүчний хэрэглээтэйгээр дэлхийд нэгдүгээрт бичигдэж байна. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол та бүхэн харж байна 2.3 орчим одоо гигатонны хэрэглээтэйгээр дэлхийд хоёрт бичигдэж байгаа. За үүний дараагаар бол Энэтхэг, Оросын улбаны улс, Япон, за Өмнөд Солонгос улсууд бол эрчим хүчний хэрэглээгээр дэлхийд одоо ихний 5-т бичигдэж байгаа юм. За 2018 оны статистик судалгаанаас харахад бол Европын орнуудын харин эрчим хүчний хэрэглээ буурсан юм үзүүлэлттэй гарсан байгаа. За 2017 оныхтай харьцуулахад Европын орнуудын эрчим хүчний хэрэглээ 1% нийтдээ буурсан байна. За хамгийн одоо эрчим хүчний зөв зохистой хэрэглээг одоо хэрэгжүүлж байгаа энэ Герман улсын хувьд бол өнгөрсөн 2018 оны хэрэглээ нь 2017 оныхтай харьцуулахад 3.5-аар буурсан юм үзүүлэлт гарсан байгаа. За энэ нь бол эрчим хүчийг зөв зохистой, үр ашигтай хэрэглээг одоо дэмжих бодлогын үр дүн гэж мэргэжилтнүүд үздэг юм байна. За хэрэглээгээр энэхүү 2009 оноос дэлхийд нэгд бичигдэх болсон бүгд найрамдах Хятад ард улсын хувьд бол зөв зохистой хэрэглээтэй холбоотой асуудлыг цогцоор нь шийдэхийг харин чармааж эхэлсэн байна. Тухайлх юм бол жилд эрчим хүчний сүлжээг хөгжүүлж ухаалаг системд шилжүүлэхэд 200 орчим тэрбум яаны хөрөнгө оруулалтыг хийж байна. За эрчим хүч хэмнэлтийн хамгийн тод жишээг Арабын нэгдсэн Эмирт улсын Масдар хотоос харж болохыг бас салбарынхаа онцолдог байгаа.
За энэ нь нүрс хүчлийнхийн хаягдалгүй зөвхөн одоо сэргээгдэг эрчим хүч ашигладаг ийм хот юм. Энд эрчим хүчний хэрэглээг 25%-аар бууруулах орчин үеийн материал ашиглаж барилга байшингуудыг нь барьсан байна. За мөн тээврийн бүхий л хэрэгслэн цахилгаан бол био хаягдлуудаа хүрсний бордоо олгож ашигладагаас гадна эрчим хүч үйлдвэрлэхийн тулд тусгай аргаар шатаадаг байна. Харин аж үйлдвэрүүдийн хог хаягдлыг энэ хотод дахин боловсруулж өөр зорилгоор ашиглаж байгаа юм байна. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. 3.4 Хүний аюулгүй байдал. Монгол хүний эрүүл аюулгүй амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх, хүнсний аюулгүй байдлыг хангах, амьдрах орчин, орон байрны аюулгүй нөхцөлийг баталгаажуулах, гэмт хэрэг хадлагын золиос сулгоос хамгаалах нь хүний аюулгүй байдлыг хангах үндэс мөн. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг цаг хугацааны хувьд ард нийтийн санал асуулгаар шийдвэрлэх боломж хомс байгаа учраас улсын хурал 3 дугаар хилцүүлгээ хийж батлах нь зүйтэй гэсэн байр суурийг хууль судлаачид илэрхийлж байгаа юм а. Энэ хүрээнд зарим асуудлыг эргэн харж зөвшөлдсөх нь зүйтэй гэж хэлж байна. Энэ сэдвийн хүрээнд студид зочинтой Үүлэн Солонго ярилцсана. Үзэгчдээ цагийн хөтөлбөрөөр бид та бүхэндээ үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй холбоотой мэдээллийг цуглаар хүргэж байгаа. За энэ удаа студид иргэн ламж ав зочноор оролцож байна. Тэгэхээр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахын тулд ерөнхийлөгч бас тодорхой хориг тавьж үүний хүрээнд бас журмын тухай хууль болон дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулсан. Энэ дээр та ямар байр суурьтай байгаа бол? Хоригийг хүлээж авах юм хүлээж авсан бол тэр одоо асуудлыг үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт одоо зохистойгоор хийхэд саад болоод байгаа. Тийм ээ. Асуудлыг шийдвэрлэхэд саад болоод байгаа тийм зүйлийг даван туулах зорилгоор зохисны өөрчлөлтүүдийг одоо дэгийн болон журмын тухай хуульд орууллаа л да. Тэгэхээр одоо юу гэхээр одоо энэ удаагийн өөрчлөлтөө бол одоо эн чинь олон парламент дамжиж яригдсан өөрчлөлтүүдийн тухай ярьж байгаа. Гэхдээ саяын одоо 2 удаагийн хилцүүлгээр бас орох ёстой тийм чухал өөрчлөлт гол одоо ярьж байсан тэр өөрчлөлтөөс хасчихсан зүйлүүд байгаа байхгүй. Жишээ. Тэгэхээр одоо энийг одоо энэ зөвшөөрсөн хүрээнд ерөнхийлөгч ардчилсан намын зүгээс одоо санал тавьсан зөвшөлж байгааг тэвлэл мэдээлэлээр одоо ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас одоо ухаалгаар хандаад улс төрийнхээ маргааныг даван туулж асуудал тулгарсан нийгэмдээ тулгарсан асуудлыг одоо шийдвэрлэх тийм замд орох хэрэгтэй. За ардчилсан намын зөвлөлийн хувьд одоо 3 асуудлыг бол хөндөж тавьсан шүү дээ. Тэгэхээр энэ 3 санал дээр та ямар байр суурьтай бол ерөнхийлөгчийг бол одоо парламент дотроос сонгохын, ерөнхий сайд танхимаа өөрөө бүрдүүлэх эрх мэдлийн олгоё. За сонгуулийг бол холимог тогтолцоогоор явуулъя гэдэг ийм 3 асуудал байгаа. Одоо бидэнд хугацаа байгаа учраас би шуудхан энэ 3 зүйтэй санал. За жишээлх юм бол одоо ерөнхийлөгчийг улсын хурлаас сонгоё гэж хэлж байгаа юм лээ. Тэгэхдээ энэ бол яг улсын хурлаас биш одоо улсын хурл 76-тай гишүүн байдгиймаа гэхэд бас 76 одоо төлөөлөн сонгогч нэмэгдээд нэг тиймэрхүү маягаар сонгуул илүү одоо юу гэх юм сонгуул их товчхон зохистой улс орныг одоо сонгуулаар дөргөх нэг айхтар ажиллана шүү дээ. Нэг юм байдлаар өөрчлөл зүгээр байна. За одоо тэр профессионал тогтолцооны элементийг оруулах нь маш чухал. Энэ бол юу гэхээр улсын одоо үйлдвэрлэлийн чиглэлд одоо экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ гэж чухал асуудлууд байна шүү дээ. Солонгорсон эдийн засгийг бий болгоно гэдэг бол бас чухал үйлдвэрүүдийг боловсруулах үйлдвэрүүдийг байгуулах замаар хэрэгжиж байна. Гэтэл одоо энэ бүх тойргоос сонгогдсон энэ ажилтар тогтолцоо чинь бол юу гэхээр гишүүд бол юу гэхээр мөнгийг тойрогдоо үр ашиггүй зүйлд зарцуулах юм хандлага их байна. Тэгэхээр одоо профессионал тогтолцооны орж ирснээр тус болох зүйл юу гэхээр
улсыг хөгжүүлэх зүгт одоо төвлөрсөн бодлого явуулахад маш ач тустай. Тэгэхээр нөгөө хоёр өөрчлөлт чинь ерөөсөө энэтэй л холбоотой. Та ерөнхийлөгчийн санал дээр ямар байр суурьтай байгаа л давхар дээлээ тайлах хэрэгтэй маа гэсэн юм санал гарч байсан. Ерөнхийлөгчийн зүгээс бол одоо ганцхан ерөнхийлөгчийг л одоо парламентын гишүүн алба давхар ашигыг зөвшөөрөх гэсэн ийм санал тавьж байсан. Хэрвээ одоо энийг тавьж байгаад жишээлх юм бол ийм орчлоо гэхэд би бол энэ бол байж болох зүйл л гэж бодож байна. Гэхдээ одоо тэр төсөлд байгаа ерөнхий сайд ороод 4 гишүүн гэдэг ч бас тийм хөлбөр биш. Яг нь энэ одоо парламентаар дамжиж одоо төсвийн зарцуулалтанд орох гэсэн нэг эрх мэдлийн төлөө тэмцэл байна шүү дээ. Энийг хязгаарлахад бол тийм хөлбөр байж болно л гэж бодож байна. Үзэгчтэй Монголын мэдээ суваг та бүхэндээ цагийн хөтөлбөрөөрөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаарх судлаач тийм байр суурийг хүргэж байгаа юм анхаарлаа хандуулсанд баярлалаа. За баярлалаа. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн талаар зочинтой сэтгүүлч Үүлэн Солон ярилцлаа. Монголын хуульчдын холбооны ээлж 4-р их хурал боллоо. Хурлаар хуульчдын ёс зүй, холбооны дүрмд нэмэлт өөрчлөлт оруулах зэрэг үндсэн 8 асуудлыг хэлэлцсэн байна. Өнгөрсөн 6 жилийн хугацаанд 900 гаруй хуульч ёс зүйн зөрчил гаргажээ. Хуульчид хүний эрх мэргэжлийн дүрмээ чанд сахиж шудраг ёсны манад хоёргүй сэтгэлээр зогсож чадхаа төр ард түмэндээ батлан тангаралдаг хүмүүс. Ёс зүй маш өндөр шаардлагыг хангаж ажиллах ёстой цөөн мэргэжлийн нэг нь хуульчийн мэргэжлээ. Гэтэл зарим тохиолдолд хуульчид ёс зүйн зөрчил гаргах тохиолдол байсаар байна. Хүний амьдралын хамгийн чухал зүйлс хуулийн дагуу шудраг үнэн зөв шийдвэрлэхдэггүй гэдэг нь хуульчдын гарт байдаг. Тиймээс энэ удаагийн хурлаар ёс зүйн асуудлыг голлон хөндлөө. За өмгөөлжтэй холбоотой асуудал нэлийн жин дарс 80 орчим хувьд өмгөөлжтэй холбоотой асуудлыг хариуцлага тооцсон байдаг. За голцоо одоо нөгөө иргэдтэй хууль зүйн үйлчлэгээ үзүүлнэ гэдэг нөгөө хууль зүйн үйлчлэгээ одоо бүрэн гүйцэд үзүүлсэнгүй гэдэг юм уу. Тодорхой хэмжээнд гэрээний дагуу мөнгөний авшаад за тэрнийхээ дагуу ажиллаа одоо шүүх дээр нь одоо сайн гүйцэж чадаагүй байдаг юм уу гэдэг янз бүрийн гомдлууд ирдэг. Орон нутагт хуульчдын холбоо оронтой дутагдaltaй байгаагаас хуульчдаа хүрч ажиллаж чадахгүй байгаа тухай ярьж байна. Мөн хуульч мэргэжлэр төгссөн залуучуудын ур чадвар, мэдлэг муу байгаагаас хуульчин ёс зүйн зөрчлийг сахилгын зөрчлөөс салган ялгаагүй улмаас сахилгын зөрчил болон хуульчин ёс зүйд хамааралгүй зүйлийг ёс зүйн зөрчил гэж үзэх нь их байгааг хуульчид шүүмжилж байсан юм а. Бидний характер бүрнийх болохгүй тийм өндөрлөл нэг байхгүй. Ажлыг хийх бол бас яаж хийгээд болгоод ингэж хийдэг. Гэхдээ бас засаж сайжруулах, бодох ийм зүйлүүд бол бий. Одоо энэ хуульчдын холбооны үйл ажиллагааг орон нутагт явуулахад бол бас тодорхой хэмжээний техник, технологийн одоо дэмжлэг хэрэгтэй байдаг. Манай хуульчдын дунд бас ёс зүйн асуудал нийгмийн дунд ч гэсэн янз бүрээр нэлээд яригддаг. Энэ талын одоо дүрм журмыг боловсронгойлох бодлого шийдвэр явуулах ийм чиглэлтэй ороо байдгийг. Би бол зүгээр хуульчийн хувьд бодоход одоо хуульчийн эрх зүйн байдлын хуульч байд юм уу бусад процессын хуулиудаар бол энэ хуульчдын мэргэжлийн үйл ажиллагааг эрхлэх явцад гарч байгаа ёс зүйн зөрчил хариуцлагыг бол нэлээд өндөр тавьж болжгүй л одоо энийг үндэслийг хуульчилж ингэж одоо явах ёстой гэж боддог. Монголын хуульчдын холбоонд бүртгэлтэй 5600 гаруй хуульч байна. Цаашид ёс зүйн алдаа гаргахгүй тулд хуульчдыг хариуцлагажуулах мэргэжлийн ур чадварыг нэмэгдүүлэхэд анхаарч ажиллахаар боллоо. Мөн 4-р хурлаар мэргэжлийн хариуцлагын хорооны бүрэлдэхүүнийг баталсан юм а. Шинжлэх ухааны академийн химийн технологийн хүрээлэнгийн эрдэмтэд 30 гаруй бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд бэлэн болгожээ. Гэхдээ судалгааны байгууллага үйлдвэрлэл хоорондын уялдаа холбоо хангалтгүйгээс бүтээгдэхүүн үзмэр төдий байгааг эрдэмтэд хэлж байна. Энэ бол Монгол эрдэмтдийн судалгаа шинжилгээний үр дүнд гаргаж авсан ямааны хураачулсан сүв. Яг ийм импортын хураа сүнээс 50% хямд үнээр иргэдийн гар дээр очих боломж байна. Хүний биед шаардлагатай амин дэм эрдэс бодис агуулсан учраас энэ бүтээгдэхүүнийг бүх насныхан халуун бүлээн усанд найруулж шууд хэрэглэх боломжтой юм байна. Ялангуяа дөнгөж төрсөн нэрад найруулж өгөхөд тохиромжтой гэдгийг хэллээ. Ямааны сүв маань өөрөө болохоор уургийн хэмжээ маш өндөртэй, тослог маш бага учраас одоо хин сүвтэй маш ойрхон сүв гэж явдаг. Тийм бид нар болохоор энэхүү ямааныхаа сүвгээ боловсруулах технологиуд бол гаргаад авчихсан. Одоо болохоор яг үйлдвэрлэлийнхаа түвшинд оруулах л яг шаардлагатай байна. Эхний ээлжиндээ ингэний хормог ямааны сүг ингэж хураашуулсан байна. Гэхдээ үйлдвэрлэлд нэвтрүүлж чадахгүй байгаа учраас 2 жил ширээн дээр үүрж тавьгаас өөр үр дүн гарсангүй. Манай улсад жилд 4000 гаруй тонн хураа сүг Оросын холбооны улс, Шинэ Зеланд, Солонгос улсаас импортоор авдаг. Өөрөөр хэлбэл сүүний хэрэглээнийхээ 60%-ийг импортоор авч байна.
Хэрэв Эрдэнэтийн нээс энэхүү сүү хураашуулах технологиг үйлдвэрлэлд нэвтрүүлж Монгол малынхаа сүүгээр зах зээлийг хангавал эдийн засгийн өндөр ач холбогдолтой юм а. Бидний гаргасан технологиг хүлээж авдаг, одоо хүлээгээд үйлдвэрлэлдээ нэвтрүүлэхэд ингээд авдаг бас газрууд бас ховор байна л да. Энэ үйлдвэрлэл шинжлэх ухааны одоо яг холбоо бас тийм сайн хөгжөөгүй ийм байдалтай байгаа. Химийн технологийн хүрээлэнгийн Эрдэнэтийн 253 зохиогч эрхтэй бүтээгдэхүүн байна. Эдгээрээс зах зээлд нийлүүлэх боломжтой бүтээгдэхүүний 30 гаруй дээжийг инхүү дэлгэжээ. Энд импортын өндөр өтгөтэй бүтээгдэхүүнийг орлож иргэдийн гарт хүргэх хэрэгтэй олон шинэ бүтээл үзмэр төдий хадгалагдаж байна. Манай арт түмний олон мянган жилийн турш бүтээсэн соёлын үнэт өвийн нэг бол уламжлалт тоглоом наадгай. Соёл урлагийн болон энэ удаад Эрдэнэс уламжилж ирсэн наадгайн соёлын ач холбогдол хүүхэд залуучуудад сурталчлан таниулах шаардлага тулгарч байгаа асуудлуудыг хөндөж байна. Студид нэвтрүүлэгч анх баяр ажиллаж байна. Оройн төргийн анхаа. За оройн төргий. За манай улсын тоглоом наадгайн санд юу хичнээн тоглоом байдгийг бид юу хідээр нь тоглож байна. За Монгол тоглоом наадгай бол нүүдлийн мал аж ахуй ёс заншлын утга агуулгыг илэрхийлэхээс гадна мал маллах, өсгөн үржүүлэх, ан гөрөө хийх, ахас дээдсээ хүндлэх зэрэг хөдөлмөрлөх болоод ёс суртахууны хүмүүжил олгох олон ач холбогдолтой. Яг өнөөдрийн байдлаар ардын тоглоомын санд 15 төрөл зүйлийн 3000 гаруй тоглоом байдгаа гэсэн ийм тооцоо судалгаа гарсан байдгийн байлээ. Гэвч бид жил ирэх бүр одоо үг дээдсээс маань уламжилж ирсэн энэ гайхамшигтай өв соёлоо гээгдүүлж ард түмэн маань 10 гаруй тоглоомоор тоглож байна гэж одоо Эрдэнэтэд ярьж байна. За уг нь бол бид нэр гадны элдв чанаргүй үр өгөөж багтай тоглоомуудыг худалдан авахын оронд Монгол наадгайгаа хэрэглэж түүгээрээ тоглож заншихын бол Эрдэнэс уламжилж ирсэн нүүдлийн одоо хүмүүжлийг үр хөвгтүүддээ өгөх бас юм давуу талтай. Дээрээс нь одоо Монгол наадгайг бүтээж байгаа, хийж байгаа одоо үйлдвэрлэгчдийн тоо нэмэгдэж эдийн засагт үр өгөөжөө өгөх юм а. За манай улсад бол одоо сүүлийн жилүүдэд Монгол наадгайг үйлдвэрлэж байгаа, шинээр зохион бүтээж байгаа албан байгууллагууд хувь хүмүүс олон байгаа хэдий ч одоо зах зээл нь хумигдмал, за түүнээс гадна үүнийг одоо худалдан авах мөн одоо төрийн дэмжлэг дутмаг байгааг бас хүмүүс хэлж байна. Монгол гэрийг угсарч хийдэг тийм тоглоомыг бол үйлдвэрсэн талын эзэн гэдэг байгууллага байна. Одоо энэ байгууллага бол бас бидэрт бодлогын дэмжлэг үзүүлээч гэд хүсэлтэд ирүүлсэн. За тэгээд яг орон нутгуудад бол бас зөндөө хүмүүс байна. Яг компани, байгууллагын хэмжээнд зохион байгуулалтанд ороогүй ч гэсэн тийм хувь хүмүүс байна. Жишээлбэл Архангай аймгийн одоо Батбаяр гээд Заян гигийн хийдийн одоо лам хүн байна. Тэр бол одоо жишээ нь уламжилт 2 хүн тоглодог тоглоомыг жишээлбэл 5 хүн ч юм уу 10 хүн ч юм уу тоглодог болгож одоо зохиож тэгсэн хэрнээ тэрний яг уламжилт арга технологи дээр тулгуурсан тийм хүлэгт тоглоомууд жишээ нь зохион бүтээч одоо шинээр хүүхдүүдэд түгээж ингэ сургуулиудаар явж зааж өөрөө хуваараа одоо санаачлаг гаргаж хичээл заадаг. Уламжлалт ёс заншилтай холбоотойгоор үүссэн тоглоомууд нь хүний бие махбодод ямар нэгэн сөрөг нөлөө байдаггүй. За оюун ухаан, сэтгэн бодох чадвар, альва юмны онцыг тайлах арга ухаанд хөтлөх, ажигч гэрхай чанарыг төлөвшүүлдэг гэдгийг судлаачид хэлж байна. Монгол улс энэ жил ЮНЕСКОгийн уламжлалт спорт тоглоом наадгай найзуудын бүлэгт элсэн орсон. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас хүүхэд залуучуудад Монгол ах үе, Монгол өв соёлыг өвлүүлэх дархлааг бий болгох зорилгоор Монгол наадгай аяныг хэрэгжүүлж байна. За энэ хүрээнд 1-р сард үндэсний музейд тусгай үзэсгэлэнг зохион байгуулж 100 гаруй тоглоомын олдуруудыг анх удаа дэлгэн үзүүлсэн. Мөн тун удахгүй монголчуудын тоглоом наадгай үүссэн түүнийг хэрхэн яаж тоглох вэ зэрэг мэдээллүүдийг багтаасан нэгдсэн мэдээллийн санг бий болгохоор ажиллаж байгаа гэдгийг албаны хүн хэллээ. Тоглоом наадам гэдэг зөвөр 6 цэнгэний цаг нөхцөх зорилгоор бус энэ Монгол наадгай маань өөрөө хүүхдийн оюун санааг хөгжүүлэх, түүгээр дамжуулаад өөрсдийнхөө амьдралын хэв маяг, үнэт зүйл, соёлын өвөө төр тоглоом наадгайгаар нь дамжуулж хүүхдэд үлдээх тийм том ач холбогдолтой зүйл байгаа. Тийм учраас бид нар Монгол наадгай аяны хүрээнд энэ Монголын одоо 3000 гаруй
тоглоом наадгаа судлах, сурталчлах, түгээн дэлгэрүүлэх. За энийг түгээн дэлгэрүүлэхээр санал санаачлаг гарган ажиллаж байгаа үндэсний бүтээлч, үйлдвэрлэгч, аж ахуй нэгж байгууллагуудыг сурчлах, тэднэрт бодлогын дэмжлэг үзүүлэх, эрдэмтэн судлаачдын одоо өнөөдөр бидэрт хэрэглэхээ тоглохоо болсон байгаа тэр судалсан тоглоом наадгаа өшөө ил гаргаж дэлгэрүүлж тавих зэрэг олон зорилгын үүднээс энэхүү айныг бол зохион байгуулж байгаа. Монгол тоглоомын дотор эртний хүмүүсийн амьдралын үйл ажиллагааны шууд тусгал болон зохиогдсон тоглоомод маш олон байдаг юм байлээ. За энд ганцхан жишээл хэлэхэд чулуугаар бай онох, чулуу өнхрүүлэн уралдуулах, чулуугаар ус алгадуулах зэрэг тоглоом нь ан агнах, араатнаас бие хамгаалах үйл ажиллагаанаас үүссэн байдаг юм байлээ. Түүх, боловсрол, соёл, эдийн засаг гэдэг нийгмийн бүхий салбарт үр өгөөжөө өгч чадах Монгол наадгыг бид хөгжүүлэх, хайрлан хамгаалах, үр хүүхдүүдтэй өвлөн уламжлуулан үлдээх маш чухал асуудал байгааг бас энд онцлон тэмдэглэхийн зүйтэй байхаа. За баярлалаа. Соёл урлагийн булангаар Монгол наадгын талаар нэвтрүүлэгч анх хоёр хөндлөө мэдээгээ цааш үргэлжлүүлье. Залуучуудыг нийгмийн идэвхгүй зорилго тэмүүлэлгүй байна гэж зарим ахмад хүмүүс шүүмжилдэг. Ажилгүй мөнгөгүй гэх шалтгаанаар ихэнх залуус хүсэл мөрөөдлийнхөө төлөө зоримог алхам хийж зүрхэлдэггүй ч тал байдаг. За тэгвэл дээрх асуудлыг бэрхшээл гэж харалгүй хүсэл мөрөөдлийнхөө төлөө зүтгэж яваа 3 залуу бүсгийн талаар бид сурвалжлаа. Тэд дэлхийн дээрх бүх улс оронд очиж үзэх зорилгыг өмнөө тавьсан байна. Намун төгс 24 настай. 22 настайгаас эхлүүлсэн түүний аялал одоогийн байдлаар Европ, Аз твийн 30 гаруй улсыг дайран өнгөрчээ. Цагийн ажил хийж олсон мөнгөө замын зардалтаа зарцуулдаг учраас аяллаа зардлаа хамгийн бага байлгах нь түүнд чухал юм. Ихэнхдээ онгоцны нэг талын нислэгийн зардалтай тэнцэх хэмжээний мөнгөөр л бүтэн аяллынхаа зардлыг зохицуулдаг байна. Өөрөөр хэлэх юм бол сая гаруй төгрөгөөр улс хооронд дамжин 3-аас 4 улсаар аялах боломж байдаг тухай ярьж байна. Ингэхдээ дандаа ганцаараа аялаж аяллаа маршрутаа өөрөө зохиодог байна. Бид нэр тэр болгоно боломжийг яг сайн мэддэггүй. Яг ингээд судлаад үзэх юм бол маш хэм төсвөр, маш олон орныг үзэх боломжтой байдаг. Тийм. Яг тэрүүгээр яг миний аяллаа бас одоо 2 жилийн хугацаанд би 30 орноор ажилласан байгаа. Энэ хугацаанд гэх юм бол маш бага өртгөөр олон орныг одоо үзсэн гэх юм уу. Яг тэрийг өөрийн биеэр мэдэрсэн. Тэгээд тийм ч учраас бас бусад залуучуудад ийм боломж байдаг шүү гэдгийг л айгүй хэлхийг бас аюу хүсдэг. Намун төгс шиг ингэж адал явдалтай аялах хүсэлтэй залуу сүүлийн үед нэмэгдэж байгаа юм байна. Тэдний төлөөлөл бол номин эрдэнэ бүрэн нар юм. Тэд хамгийн багадаа 350 мянган төгрөгөөр Вьетнам улс руу аялсан бол хамгийн ихдээ сая гаруй төгрөгөөр аялаж байжээ. Агаараар биш газраар аялах нь үзэж харах зүйл ихтэй аяллаа өртгийг хэмнэхэд хамгийн их түлхэц болдог байна. Тэд хуримтлуулсан мөнгөө дэмий зүйлд зарцуулаагүй өөрийнхөө ирээдүйд хамгийн том хөрөнгө оруулалт хийж байгаа гэж ойлгодог байна. Вьетнам руу аялахдаа бид сая 500-аар шууд нислэгийг 350 мянгаар 5 дахин хямдаар газраар аялаад ирсэн. Тэгээд газраар аялах нь болохоор бас аяллаа маань нэг хэсэг болоо явцдаг. Тэнд 4 хоног бид хятадын газар нутгийн дэвсгэр дээр явсан ч гэсэн яг тэр маань аяллаа маань нэг хэсэг болоо явсан байгаа. Аяллаа зардал хэмнэх хамгийн гол үндсэн зүйл нь болохоор зэрэг тээврийн зардал байдаг. Энэ нь одоо Улаанбаатараас шууд нислэг захиаллаа гэхэд харьцангуй үнэтэй байдаг. Тэрнийхээ оронд зүгээр айл нэг орноор дамжаа газраараа явхад аяллаа зардал бол хамаагүй хэд дахин буурна гэсэн үг л дээ. Тэгэхээр жишээлбэл автобусаар галт тэргээр троллейбус, метро гэх зэрэг олон тээврийн хэрэгсэл ашиглаа газраар бол явж болно. Аялна гэдэг амар зүйл бишээ гэдгийг аялагч бүсгүйчүүд ярьж байна. Бэрхшээл их тулгарсан ч зоригтой учраас тэд аяллаа мөнгөө хоримтлуулахаас эхлээд ажлуудаа төлөвлөдөг. Нэг удаа аялж үзээ дараагийн аялалтаа бэлтгэх нь хувь хүнд төлөвшлийг бүрдүүлж хариуцлагаа ухамсарлах том хэмжээс болдог байна. Нөгөө талаас санхүүгээ хүн өөрөө бүрдүүлж хоримтлуулах нь сахилах батыг суулгадаг учраас аяллаа ач холбогдол их байдаг гэлээ. Яралтай тусламжийн утсанд хуурамч дуудлага өгөхгүй байхыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Сүүлийн үед хүүхэд тоглож залгах нь их болсон байна. Ийм тохиолдолд эцэг эхт нь хуулийн дагуу хариуцлага тооцох юм. Байна. Цагдаагийн 102 дэслэгч мөнгө шагаа сонсож байна. Танд юугаар туслах вэ? За ахын доо хаягийн хэлрээ хаана? За ахын доо ингэж тусгай дугаар ус руу тоглож залгаж болохгүй шүү. За юу. Таны хүүхэд яг ингэж хуурамч дуудлага өгч тоглож байх хооронд айл шатаж, гамшиг осолд өртсөн хүн амиа алдах аюулд орсноо тусгай дугаарт мэдээлэхтэй давхцаж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэн нэгний амь нас, эрүүл мэндтэй холбоотой чухал дуудлага шуурхай удирдлагын төвийн утсанд ирж чадахгүй тасарч байгаа юм а.
Ачаал ихтэй энэ шугамаар орж иж байгаа үед хүүхдэд бас залгаж тоглох ийм зохисгүй асуудлууд гардаг. Энэ нас дуудлагын яралтай хүлээж авахд бол биднэрт их бэрхшээлтэй байдаг. Иймд бага насны хүүхдүүдийг аль болох 103 тусгай дугаарын утсанд залгаж тоглохгүй байхыг эцэг эхчүүд нь бас анхааруулж хүүхдүүдтэй бас сэрэмжлүүлэг болгож хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. Хуулинд заасны дагуу 3 ба түүнээс дээш удаа хуурамч дуудлага өгсөн бол дугаарыг нь илрүүлж гэрээ хаягаар нь цагдаагийн алба хаагч очиж баривчлах хүртэл эрх зүйн зохицуулт бий. Хэрв хүүхэд тоглож залгасан бол эцэг их асар хамгаалагчт нь хариуцлага тооцдог байна. Энд ажиллаж байгаа нэг алба хаагч гэмт хэрэг галт төмөргээд хоногт 350-аас 400 дуудлага хүлээн авч байна. Яг энэ шуурхай удирдлагын үйл ажиллагааны зааланд сууж байгаа мэдээлэл өгч хамтарч ажилладаг. Өөрөөр хэлбэл одоо зам тээврийн дуудлагад хүн авчруулагдсан, гэмтсэн, бэртсэн байх юм бол мөн 103 руугаа одоо холболтыг хийх, 101 руу холболтыг хийх зэрэгээр ийм холболтууд хийгддэг байж байгаа. Чингэлтэй 4-р хороо 5-р сургууль юм байна тийм. Тэмдэглэн мэдлэгчээр явах замдаа харсны. За дуудлага нь авлаа. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн хүрч байна. Олон улсын мэдээллийг манай орчуулагч редактор Ариун Чимээ хүрэхээр ажиллаж байна. Ариун Төргий. Ариун Төргий. За олон улсын хүрээнд ямар мэдээллүүд олонний анхааралд байна? Гадаад мэдээг Бразилийн төрийн тэргүүний Хятад улсад хийж байгаа айлчилтай холбоотой мэдээгээр эхлүүлье. За Бразил улсын ерөнхийлөгч Jair Bolsonaro бүгд найрамдах Хятад улсад төрийн айлчлал хийж байна. Тэрээр хоёр орны дипломат харилцааны 45 жилийн он хүрээнд бүгд найрамдах Хятад улсад анхны төрийн айлчлалаа хийж байгаамаа. Айлчлалын хүрээнд хоёр тал урт хугацааны хамтын ажиллагааг хөгжүүлэх, ялангуяа худалдаа хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэхээр тохирч гэрээ хэлэлцээр байгуулж байна. За тухайлбал хоёр орны хооронд уул уурхай хөгжүүлэх, боловсролын хамтын ажиллагааг бэхжүүлэх тухай гэрээ хэлэлцээрт гарын үсэг зурлаа. Хятадын дарга өнөөдөр дэлхийн ертөнц урд түмэнд байгаагүйгээр өөрчлөгдөж байгаа учраас харилцан ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх нь чухал гэдгийг тэмдэглэж байна. За Хятад, Бразил хоёр дэлхийн хамгийн өсвөрнг эдийн засагтай хурдтай хөгжиж байгаа улс орнууд учраас энэ одоо ижил төстэй байдлаа ард түмэндээ үр ашигтай боломж болгож хөгжүүлэх нь чухлыг талууд харилцан онцолж байна. Тухайлбал хөдөө аж ахуйн эрчим хүч, сансар судлал, дэд бүтцийн салбарт хамтын ажиллагааг хөгжүүлэх өргөн боломж нээлттэй байна. Ойрын ирээдүйд харилцаагаа стратегийн иж бүрэн түншлэл хүргэн ахиулах сонирхолтой байна гэдгээ Бээжин илэрхийлжээ. Түүнчлэн Хятад улс Бразилаас нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүн авах сонирхолтой байна. За Бразилийн хувьд бол Хятад улс худалдааны хамгийн том түнш нь иймд Бразилийн дэд бүтц эрчим хүчний салбарт хөрөнгө оруулахад Хятадын компаниудыг урьж Хятадын жуулчдыг татах сонирхолтой байгаа гэдгийг илэрхийлжээ. Үүний зэрэгцээгээр Бразил улс Хятадтай худалдааны олон талт тогтолцоог хамгаалах мөн чөлөөт худалдаа хийх сонирхлоо Бразилийн талаас илэрхийлжээ. Бүгд найрамдах Хятад улс Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Майк Пенсийн Америк Хятадын харилцааны ирээдүйн талаар хэлсэн үгэнд хариу няцаалт хийж байна. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч өчигдөр Вашингтонд үг хэлэхдээ Бээжингийн хүний эрхийн болоод оюуны өмчийн асуудалд хандаж байгаа байдал мөн аюулгүй байдлын салбарт хийж байгаа алхмуудыг шүүмжилсэн мэдээлэл хийсэн юм байна. Мөн Америкийн нэгдсэн улс Тайван аралтай харилцаагаа өргөжүүлэх сонирхолтой байгаагийн зэрэгцээгээр Хонконгод болж байгаа эсэргүүцлийн хөдөлгөөнийг дэмжиж байгааг Майк Пенс онцолжээ. Харин Хятадын засгийн газар Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгчийн хэлсэн үг бүхэлдээ бие тоосон байдалтай байсан. Ийм байр суурийг Хятад улс бол хүчтэй эсэргүүцэж байна. Мөн Хятад улс өөрийн бүрэн эрхт байдал, аюулгүй байдал, хөгжлийн ашиг сонирхлоо тууштай хамгаалдаг. Иймд Тайван, Хонконг, Шинжаа, Уйгурын автономт бүс нутаг зэрэг өөрийн дотоод асуудалд гадны ямар ч улс орон хөндлөнгөөс оролцохыг хизээч хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ илэрхийлж байна. Түүнчлэн нэр нөлөө бүхий улс төрчид ялангуяа дэд ерөнхийлөгч Пенс хариуцлагагүй мэдэгдэл хийж улс орныг бүтгэх агуулгатай цуу яриа тархааж Хятадын тогтвортой байдал хөгжил цэцэглэлтэнд саад учруулахыг чармааж байна гэж Майк Пенсийг шүүмжилж байна. Мөн бүгд найрамдах Хятад улс худалдааны болон бусад асуудлуудыг яриа хэлэлцээний замаар шийдвэрлэх нь зүйтэй гэдэг байр сууриндаа хэвээр байгааг гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч мэдэгдэлдээ онцолжээ. Европын холбоо Британийг холбооноос гаргах эцсийн хугацааг дахин сунгах эсэх шийдвэрээ эх 7 хоногийн ихээр болгож хойшлууллаа. Товлсон хугацаагаар бол Британи улс Европын холбооноос энэ сарын 31-нд гарах ёстой. Гэвч Британи Европын холбоотой байгуулсан гэрээг хууль тогтоох байгууллагаараа батлуулж чадахгүй байгаа учраас Брекситийг хэрэгжүүлэх хугацааг дахин сунгах хүсэлтэй Европын холбоонд гаргаад байна. Британий ерөнхий сайд Борис Джонсон Европын холбооноос гарах хугацааг эх оны 1-р сарын 31 хүртэл сунгах хүсэлтэй илэрхийлсэн боловч хугацааг дахин сунгах эсхийг Европын холбооны гишүүн улс орнуудын нууц санал хураалтаар шийдвэрлэх юм а. Өчигдөр Европын холбооны элчин сайд нар Брюссел хотноо уулзаж хугацааг дахин сунгах эрх олгохоор зарчмын тохиролцоонд хүрсэн ч хизээ шийдвэрээ зарлахаа нууцлж байна.
Албаныхан Европын холбоо эх 7 хоногийн ихээр дээд хэмжээний уулзалтаараа Брекситийн асуудлыг шийдвэрлэхээр тогтлоо. За Британий парламент ерөнхий сайд Джонсны Брекситийг хэрэгжүүлэх хуулийн төсөлд тусгасан хугацааг хүлээж авахаас татгалцсанаар Британий дотоод яриа хэлэлцээ мухардмал байдалд байгааг онцолж байна. Иймд Борис Джонсон гэрээгүйгээр Европын холбооноос гарахгүй тулд 10 дугаар сарын 31-ний товыг хойшлуулах шаардлага тулгарч байна. Хэрвээ Европын холбоо дахин 3 сараар сунгахаар шийдвэл Борис Джонсон парламентаа огцруулж хугацаанаас өмнө сонгуул зарлаж магадгүй байна. Эсвэл Европын холбоо 3 сараас бага хугацаагаар сунгахыг зөвшөөрвөл Британий парламент Брекситийг хэрэгжүүлэх хуулийн төслийг аль болох богино хугацаанд хэлэлцэж санал хураах шаардлагатай болох юм байна. Япон улсын худалдааны сайд Ишүү Сугавара тойргийнхоо сонгогчдод бэлэг тарааж сонгуулийн хууль зөрчсөн үндслэлээр өчигдөр албан тушаалаас огцорчээ. Тэрээр сар гаруй өмнө Японы засгийн газрын худалдааны сайдаар томилогдсон юм байна. За түүний хувьд Абе ерөнхий сайд засгийн газрын эрхийг авснаас хойших хугацаанд түүний кабинетаас огцорсон 9 дахь сайд болж байна. Японы 7 хоног тутмын сэтгүүлд худалдааны сайд Сугавара торгийнхоо сонгогчдод бэлэг өгч байсан баримтыг дэлгэсэн юм байна. Тухайлбал тэрээр нэг дэмжигч нь нас барахад ар гэрийнхэнд нь нэмгэнэл илэрхийлж 20,000 йен дугтуйд хийж илгээсэн юм байна. Нас барсан хүний ар гэрийнхэнд мөнгө өгдөг уламжлал Япон улсад байдаг учраас Ишүү Сугавара өөрийнх нь энэ үйлдэл сонгуулийн хууль зөрчсөн хэсгэд эргэлзэж байгаагаа мэдэгджээ. Үүнээс гадна тэрээр хид хідэн дэмжигчээ нас барахт нь эмгэнэлийн цэцэг ар гэрт нь хургуулж тойргийнхоо зарим сонгогчдод жимс, загасны төрс зэрэг хүнсний бүтээгдэхүүн бэлгэлж байсныг дээрх сэтгүүл баримтаар харуулжээ. Сугавара хэдийгээр өөрийнх нь үйлдэл хууль зөрчсөн хэсгэд эргэлзэж байгаа ч гэсэн сэтгүүлд гарсан мэдээлэл засгийн газрын чухал яриа хэлэлцээнд саад учруулахаас сэргийлж албан тушаалаасаа огцорч байгаагаа тайлбарласан байна. Япон улс Америкийн нэгдсэн улстай худалдааны хэлэлцээ хийж Өмнөд Солонгос улстай худалдааны маргаантай байгаа ийм үед огцорсон нь Японы засгийн газрын яриа хэлэлцээг сунжруулж магадгүй гэж ажиглагчид харж байна. За гэхдээ Японы ерөнхий сайд худалдааны сайдын огцрох хүсэлтийг хүлээн авч түүнийг томилсон хариуцлагаа хүлээж засгийн газрын үйл ажиллагааг доголдуулахгүй гэдгээ мэдэгджээ. За мөн одоо либерал демократ намын гишүүн Хироши Кажиямаг худалдааны сайдад нэр дэвшүүлж байгаа юм байна. Өнгөрсөн 5 гарагт Британий нийслэл хотоос холгүй ачааны автомашинаас 39 хүний цогцос олдсон тухай бид өмнө нь мэдээлж байсан. За ачааны автомашинаас олдсон 39 хүний цогцос хятад иргэдийнх байж магадгүй байгааг Британий цагдаагийн газраас мэдээлж байна. За түүнчлэн BBC агентлаг тэдгээр 39 хүний 6 нь Вьетнамын иргэд байж магадгүй тухай одоо Вьетнамын иргэдийн өгсөн мэдээлэлд үндэслээд мэдээлж байна. За гэхдээ мөрдөн шалгах ажиллагааны эцсийн үр дүн гартал тэдгээр одоо хохирогчдын талаар таамаг мэдээлэл гаргахгүй байхыг Британий цагдаагийн газраас мэдэгджээ. Мөн Хятадын засгийн газар Британий цагдаанаар хохирогчдыг аль улсынх болохыг аль болох хурдан тогтоож гин буруутанд хатуу хариуцлага тооцно гэдэгт найдаж байгаагаа илэрхийлж байна. Мөн энэ аимшигт хэрэг хууль бус цагаачлалын асуудалд олон улс анхаарах цаг болсныг санууллаа гэж Хятадын гадаад харилцааны яамны мэдэгдэлд онцолжээ. Түүнчлэн Вьетнамын Лондонд хэлчин сайдын яамч одоо Британий засгийн газарт хандаж иргэдэн байгаа эсхийг тодруулж өгөхийг хүссэн байна. За Британий цагдаагийн газрын тогтоосноор тэдгээр 39 хохирогчийн 8 нь эмэгтэй, 31 нь эрэгтэй хүний цогцос байна. За одоогоор тэдгээр 39 хүн ямар шалтгаанаар одоо амиа алдсныг бол тогтоогоогүй байгаа юм байна. Гэхдээ Британий хэвлэлүүд тэдгээр хүмүүс ачааны хургүүртэй чингэлэгт байснаас осгож амиа алдсан байж магадгүй гэж үзэж байна. Тэрхүү ачааны чингэлгийг Бэлэг улсаас Британий зүүн эргийн бомбтод буулгасны дараагаар ачааны автомашинд тээвэрлсэн байж магадгүй байна. За энэ үеэр Болгарын гадаад харилцааны яамнаас 39 хүний цогцос тээвэрлэж явсан ачааны автомашин Болгарын Варна хотын хар тэнгисийн бомбтод бүртгэлтэй Ирланд эмэгтэй компани эзэмшилд байдаг тухай мэдээлж байна. За Британий хойд Ирландын харьяат 25 настай жолоочийг уг хэрэгт сэжиглэж баривчилснаас гадна дөрөвт сэжигтэн хойд Ирландын 48 настай эрэгтэйг өчигдөр баривчилжээ. Үүнээс өмнө мөн Вашингтоноос Англид очсон 48 настай эрэгтэй эмэгтэй 2 хүнийг бас уг хэрэгт сэжиглэн баривчилсан байна. Одоогоор цагдаанаар ачааны автомашины жолоочийн хойд Ирланд дахь гэрт бас нэгжлэг хийсэн байна. За Британий хэвлэлүүд нас барсан хүмүүс Хятадын цагаач 8-ачид байсан байж магадгүй тухай бас таамаг мэдээллийг өгчээ. Тус улсын цагдаагийн газар энэ хэрэг зохион байгуулалттай гэмт хэргийн оролцоотой байсан эсхийг одоогоор шалгаж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэн спортын мэдээ хүрэхээр ерөөлт студид ажиллаж байна. Оройн төргий. Оройн төргий. За спорт ертөнцид ямар шинэ мэдээлэлүүд байна вэ? За спорт ертөнцид олон сонирхолтой үйл явдлууд болж байна. За эхлээд үзэгч та хүндээ
Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт шилдэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн даамжаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуулалт шилдэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн даамжаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй. Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг
тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Бүрэн шөндөө 5 хэм хүйтэн, өдөртөө цас будран 2 хэм хүйтэн. Хатгал шөндөө 5 хэм хүйтэн, өдөртөө үлшин 4 хэм хүйтэн байна. Цэцэрлэг шөндөө 1 хэм хүйтэн, өдөртөө үлшин 1 хэм орчим. Хар хорин шөндөө 1 хэм хүйтэн, өдөртөө цас будран 2 хэм дулаан. Арва хэр шөндөө 1 хэм, өдөртөө цас будран 3 хэм дулаан байна. Булган шөндөө 6 хэм хүйтэн, өдөртөө цас будран 1 хэм хүйтэн. Дархан хотод шөндөө 1 хэм дулаан, өдөртөө цас орон 4 хэм дулаан байна. Эрдэнэт хотод шөндөө 1 хэм, өдөртөө цас орон 1 хэм дулаан. Чойр шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө үлшин 6 хэм дулаан байна. Сүхбаатар шөндөө 1 хэм, өдөртөө цас будран 3 хэм дулаан. Зөв хараад шөндөө 2 хэм хүйтэн, өдөртөө цас будран 2 хэм дулаан байна. Зон бод шөндөө 3 хэм хүйтэн, өдөртөө цастай 1 хэм дулаан. Багнуур шөндөө 7 хэм хүйтэн, өдөртөө хурд тондостай 3 хэм дулаан. Чингис хотод шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө цас будран 5 хэм дулаан. Баруун хотод шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө үлшин 9 хэм дулаан байна. Чой болсон шөндөө 3 хэм хүйтэн, өдөртөө үлшин 7 хэм дулаан. Мандалгов шөндөө 3 хэм хүйтэн, өдөртөө 5 хэм дулаан. Далан цагдаад шөндөө 1 хэм, өдөртөө үлшин 6 хэм дулаан. Хамбогд шөндөө 2 хэм дулаан, өдөртөө 8 хэм дулаан байна. Сайн шанд шөндөө 3 хэм хүйтэн, өдөртөө 11 хэм дулаан. Замын өдөр шөндөө 4 хэм хүйтэн, өдөртөө 12 хэм дулаан. Улаанбаатар хотод шөндөө 3 хэм хүйтэн, өдөртөө цастай 1 хэм дулаан байна. Ихэм үзэгчдээ бид та бүхэн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн бямгаргийн дугаарыг танилцууллаа. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Маргааш амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй.